Bana. Bueno. Oh, semen o kari gara muna? Saan ka na mo gano? Za, udrim de korge, udrige sa hongrul chuno ta. За бидний сэтгэл Улаанбаатартаас утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байна. Тэгэхээр энэ юм танд төрс өдрийн барийн мэндийг хүндэтгэх үргэ. За баярлалаа. За манай радиогоор дамжуулаад нэрээ нууцалсан нэгэн найзаас нь танд мэдчилгээ илгээсэн байна. За тэгэхээр энэ хүн найзаа нь мэдчилгээ дууссаны дараа өөрөө холбогдоод хэн гэдгээ хэлнэ гэсэн байгаа. За тэгэхээр юу юм найзаас нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Ховрхон хөв зэгээр хороод мэдэлсэн хосгүй сайх өдөр энэ хөө баярын мэндийг найздаа хүндэтгэн хүргэж байна. Бүтээн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэл төвлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоно өндөр амжилт руу тэмүүлж яваарай найз минь. Сайхан эмсэглэлээрээ ирээдүгөө гэрэл төвлж сарвал ухаанаараа зоригдоо тэмүүлж ууж ус сэтгэлээр алдсныг нэрч уурил хайраар оршлонго зөөлдөж яваарай миний найз. Сайхан найзаараа үргэлж бахархаж явдаг шүү чамдаа. Хязгааргүй хайртай шүү төрсө өдрөө сайхан тэмдэглээрээ гээд дуучин шин баярын дуулсан уйлах эрэхгүй гэдэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд толбогд. Та утсаа битгий салгаарай. За. Уулцхийн заяа эсэн чиглэлээ учрахын тайлын айгаа
Хүсэл мөрөөдлөрөө жигөөрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай найз минь. Хайртай бүхэндээ баяр хөөр билэглэн хан хорвоог сайхан нэмсэглэлээр гэрэл төлж гээгүүж яваарай. Найстай хязгааргүй хайртай шүү өдөр сүдэр мэндийг чамдаа хүргэж байна гэд нэрээ нууцлсан нэг найзаас нь хайрт найз Гари Харавтай алгыг сэмтчүүлгээ гэдэг дөнгөцөө хүргэлээ. Зориг толбогдё байна уу? За найзахны алгыг сэмтчүүлгээ таалагдсан болов уу танд? За яг өнөөхөө мөчөд найз нь хоёуланг нь сонсоод сууж байгаа. За нэрээ хэлээгүй боловч та магадгүй бас ахин гэдэг нь гадарлсан бах. Энэ хүн найзтай хандаж өг хэлэх үг танд байгаа болоо. За тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Энэ хүмүүс ч үлгээ Гари Харавт маань бас гинти мэлэг болсон баха. Таны амьдралд ч бас энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхаа гэх хүсэн өрөө. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлалаа. За бидэнд олбогцсон баярлалаа. Баяр та. За баярлалаа.